44-р анги. Хурдан асуугач дээ, бидний өмнөөс үү? Жинсуаг өгнөөсөө босаахын тулд бидний өмнөөс үү? Юу асуух юм бэ? Эмэмэн чи заавал асуух хэрэгтэй юм уу? Хүн ойлгочихсон бол болоо шүү дээ. Юундэ яшиг удаад байгаа юм бэ? Үндэ сэтгэл доторх зарим хэргийг амныхаа зоргоор яриад байж болохгүй юм байна шүү дээ. Чамаа сэтгэлдээ юу бодож байгааг босдохгүй яаж мэдхий? Хурдан асуу. Тийм шүү, хурдан асуу. Хэрвээ хэлэхгүй бол бид Жинсуаг Юнан руу дагуулад явна шүү. Оо, надад нэрэ нэг бэрэгч дутаад байгаа юм уу? Жинсуа Сиязын хоёр маш сайхан тохирох багтай. Саянза чи юугаа яриад байгаа юм бэ? Надад жаахан ч гэсэн өөрийгөө эзэн мэдэх хэрэг байхгүй гэж юу? Бүгд өдөр шингөө та нар намайг энд ч өгөн тэрэнд ч өгнө гэдэг ах юм. За за за, чиний тэр өөрийгөө мэдэх хэрэг гэдэг чинь юу юм бэ? Чи жоохон хинтэн гэрэлмээр байгаа юм. Би Төй, та нар бүгдээрээ сайн мэдж үз яах гэдэг юм бэ? Та хааж өгөх нь. Жинсуа Би бол их бүдүүлэг хүн. Архан юнцээ хоёр шиг уран ярав ярьж чадахгүй. Тийм нялан үг шүлэг зэргийг жаахан ч чадахгүй. Далайн тангараг уулын гэрээсийг бас ойлгохгүй. Энэ насандаа сүнсээ залтад айсна гэвэл чамайг хавцлаас унж байх тэр мөч. Тэр үед миний толгойд хэрвээ чамайг өгчхөл би яана гэсэн бодол зурсхийг айл орж ирсэн. Энэ бодол намайг үнэхээр их айлгасан. Дараа нь чи ясаа гэмтээгээд ухаалтхыг чинь хараад Би ч бас зовтол дахаад ухаалцчихаагүй шүү. Би одоо л хүнд хайртай болно гэж юу байдгийг мэдэж байна. За боллоо. Энэ бол миний энэ насандаа хэлсэн хамгийн нялуу үг. Тэгээ нэг имерхүүл үг хэлэндээ. Жинсуу! Чи чухамдаа надтай гэрлэх юм уу? Юутин чи ястал нөгөө юугаа нөөж юугаа илэрхийлэх гэдэг лээ. Юмиг нуугаад гинт тэлгэж олныг цочох гэдэг шүү дээ. Юусин чи үнэхээр амаргүй хүн юм аа. Жинсуа чи юу гэж хэлэх гэж байна? Хурдан хариулаач дээ. Би юу гэж хэлэх юм бэ? Тэрэнд хуурдагдаад явчихсан гэвэл онох байх. Сиязин, чи хоохоос бидэнд нэг баяр тэмдэглэж жижигхэн газар гаргаж өгч болох хэсгийг асуугаад өгч. Анх бид нар мөндөө хансийн хоёр тусалж байсан байтлаг. Жинсуу даав гэж байхгүй болохоор тэрний цорын ганц дотны хүн биш үү? Бүгдээрээ салж явахаа өмнө энэ хоёрын хурмын яслыг хийчихье. Бол нэгтээ. Хөө хурмын ясл. За хоол ирлээ. Өнөөдөр би ахыг олсны тохиолдолж бас Лисин Жинсуу хоёр хормой хийсэнд нь мөн хаан бидний уучлалт нь маш сайхан хэрэг болсныг тэмдэглэж ийм их хоол хийсэн.
Бүгдийн би хийсэн юм шүү. Зүгээр чинсоо хоёрын тус зогтхон жахгүй. Би энэ удаад хичээч хийх болоо нар намайг нэг насаар минь халуун гашуун шарсан бах гэж доглох байлгүй. Үнэ шүү. Өнөөдрийн хоолыг саян ганцаараа хийнэ гэдэг үнэхээр хамаргүй шүү. Би тэр нөгөө угааж өгсөн л дээ. Тэр ийм их сэтгэл гаргаж хийсэн болохоор та нар чадан ядан эд хэрэгтэй шүү. За, зэрлэг дагав. Байж агараа. Хоол идэхийн өмнө би хоол идэх тухай шүлэг уншмаар байна. Уншиж дуусаад идэе. Юу гэнэ? Хоол идэх тухай шүлгээ. Чи хэдэд юм зүс орчаав. За, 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 хурдан унш. Бид өлсөөд үү шүү. За, за. Хүн хоол идэх хэрэгтэй. Өглөө хоол идэх хэрэгтэй. Үд дунд хоол идэх хэрэгтэй. Орой хоол идэх хэрэгтэй. Үлсвэл хоол идэх хэрэгтэй. Үлсэхгүйс нь хоол идэх хэрэгтэй. Хавар хоол идэх хэрэгтэй. Цун хоол идэх хэрэгтэй. Намар хоол идэх хэрэгтэй. Өвөл хоол идэх хэрэгтэй. Энэ үг нь Саянзын зохиосон зохион бичлэг байгаа юм. Гарчгийн усвал чандам нэрдэг гэдэг байсан юм. Саян царин усвах шүлэг болгоод өөрчилчихсэн. Одоо усвах гэдэг хоёр үсгийн хоол идэх гэж өөрчлөөд хоолны тухай шүлэг болгочихсон байхгүй юу? Анхандаа тэрний усвах шүлгийг хаан ав шүүмжлэн живж өгсөн хөгшин хүний өчг гэж нэрлсэн юм да. Эрэгтэй хүн хоол идэх, эмэгтэй хүн хоол идэх хэрэгтэй. Бяцхан хүүхэд хоол идэх хэрэгтэй. Хөгшин хүн хоол идэх хэрэгтэй. Муур хоол идэх хэрэгтэй. Нохоо хоол идэх хэрэгтэй. Гахаа бас хоол идэх хэрэгтэй. Хүн мэдээж хоол идэх хэрэгтэй. Иймээс бид өнөөдөр хоол идэх хэрэгтэй. Маргааш бас хоол идэх хэрэгтэй. За дуусвуу. Бид нар одоо хоолоо идэж болох уу? Юунда яарсан бэ? Бид нар хаан автай хамт энгийн хувцас дээр иргэний амьдралыг судлахаар явах үед живэ ширээ дөрөн хоол зог бидээ тэдгээр хоолндоо бүгдсэн Гардийн дэвлэлд жигүүртний шоу гих мэт маш сайхан нэр өгсөн юмсан. Хаан ав тэгээ тэр хоолыг нэдэж явахта магнаа нь хагарахлахта баярлаж байж илээ. Иймээс би бас сая галтгооны өрөөнд толгоогоо гашлахж байж арай гэж энэ хідэн хоол нэр өгсөн юм. Дөрөн өсөлтэй нэр өгсөн болохоор та бүхэн намайг дараа бүү шоолж давхуурахаарай. Чиний өгсөн нэр чи лавта амаргүй нэр байгаа бах. Хурд ямар нэр өгсөн хэлээд өгөөрэй. За энийг юу гэдэг вэ? Наадчин нөө, наадчин 8 удаа хатуухан буулгах гэдэг. 8 удаа хатуухан буулгах аа. Яагаад ийм хоолд ийм нэр өгчихдэг вэ? Идчихвэл мөч чингэхгүй баха. Өөрийг идэж үздэг хэрэг. За би энийг идлээ. Нэр нь юу гэдэг юм? Энийг нохойн цусанд норсон толгой гэдэг. Нохойн цусанд норсон толгой. Боох юм. За би нэг хэлий. Нэр нь юу гэдэг вэ? Наад чинь нөө задлсан тарих байгаа. Задлсан тарих аа. За би тэгвэл яхан харсан жоохот идэе те. Аюулгүй байх юуднаас би энэ тавхтай шүүсэлсэн гэдэнээс идэх хэрэгэ. Наад чинь тасцсан гар, тасцсан хөл. Тал талруу сарнин бутрах гэдэг нэртэй бурхан мэгж. Би тэгвэл энийг идэж болно үстэ. Наад чинь цээж нээж гид саглах гэдэг нэртэй. Юуг нээ цээж нээж гид саглах гинэ? Энэ чинь хоолны нэр юм гэж юу? Өнөөдөр дан ногоогоор хийсэн хоол байна уу юу? Би дан ногоо л идмээр байна. За, энэ дүүпүү гэдлээ. Хөөй, наад чинь дүүпүү биш ээ. Гахаан тарих байхгүй юу? Миний энэ хоолнд өгсөн нэр бол уурга тарих хагарах. Нэг нь нөгөөгөөс ч илүү хэцүү нэртэй болоод байна. За, за би танаас бүгдийнх нэрийг хэлээд өгье заяа. Энийг чонын сэтгэл нохон санаа гэдэг юм. Харин энийг цагаан хутгыг дурж улаан хутгыг суглах гэдэг юм. Энэ бол үүрсэн хөрний түмэн хэсэг. Харин энэ бол би нисрэн яс химхрэг. Тэр загсны толгойг авбал нэг толгой ам байна гэдэг. Тэр дахин нэр шүлийг алдвал нэг ам гэдэг юм. Чи хамаг ухаанаа дайчлан бидний хоолны дуршлыг хөдөлгөх нэр өгөх хэрэгтэй шүү дээ. Ягаад түрүүч удаа зэвээ хоол хийхдээ тийм сайхан нэр өгсөн болоо? Тэнгэрт нисхийг хүссэн жигүүртийн шувуу, гардийн дэвэлт, ялан модны ногоо мөчр, хараацын өвсний шилхэг гэх мэт сайхан дэрнүүд үүсэв. Харин чи яагаад ийм хэцүү нэр өгчихсэн бэ? Хансян эрвээхээ цоглуул чаддаг байхад чам дээр зүгий цоглорн ирснийг гайхаад байх хэрэг алга байна уу? Чи энэ хоолнд айтайхан нэр өгөхгүй бол бид нар идэж чадахгүй юм байна шүү дээ. Одоо чи яах гэж байна да? Үнэхээр хэцүү юм. Чи амнасаа зориулсан ариун цусаа урсах, махан овоо малгаан тавиур, эдэг зүрх хэмтрэх, таван морин чирүүл зүхэх, цус урсаж гол болох гэсэн нэртэй хоол хийгээгүй байсан бол бид итгэл байсан шүү дээ. Чи дахиад нэр нь хэлэх хэрэггүй. Ийм сайхан баяр тэргийг тэмдэглэж байгаа юм чинь хэдүүлээ. Үг хэлсэн сархад хүртүүл ямар вэ? За за тэгээ тэгээ. Үг хэлсэн сархад цоглий.
Энэ хачирхан холтой хоолны нэрийг мартацсан. Тэгэхгүй бол үнэхээр хоол хоолоогоор давхгүй нь. Тэгэлгүй яах вэ? Уг айлцсан сахад зоглоё. Гэхдээ хэцүү биш шүү. За яах вэ? Хамгийн амархан нар нь эхэлье. Хүн бүр 3 үсгтэй үг хэлнэ. Энэ үгийг 3 янзаар тонгоруулан унших хэрэгтэй. Хэрвээ чадахгүй болоо торгуулийн хундаг ууна. За, жишээ нь би эхэлье. Салж чадахгүй, салах нь үгүй, салж ядах. За, одоо би хэлье. Хүн болох хэцүү, болох хэцүү, хүн хэцүү болох. Яролгүй нүх, нүхгүй ярол, ярол нүхгүй. Их сал хүлэн, үлэх их сал, сал хихээр үлэн. Сайхан цэцэг дэлгэрэн, дэлгэрсэн сайхан цэцэг, цэцэг дэлгэрхэн сайхан. Орой өндөр уул, өндөр уулын орой, уулын орой өндөр. Диглийн залаа улаан, улаан залаа диглий, диглийн улаан залаа. Ийм хэцүү юм уу? Та нар дахиад амархны хэлье. За хурдан хэлээ, хурдан хэл. Чадахгүй бол торгуулийн хундаг байгаа шүү. Зүгээр л хэлж орхин штэ. Надад зөндөө байгаа юм чи 3 үсгтэй гэж юу? Тийм ээ, 3 үсгтэй. Сайн бодорой. Бат хэрэггүй би шууд хэлье. Үхэр иддэг өвс, өвс үхэр иддэг, өвс иддэг үхэр. Архив торгуулах боллоо да. Энэ өвс иддэг үхэр гэдэг чинь юу болж байна? Харин өвс үхэр иддэг гэдэг чинь юу гэсэн үг? Өвс яхара үхэр идэж чадна гэж хурдан архив торгоё шүү. За дахиад байгаа минь би бодоод олчихлаа. За юу юм? Дахиад нэг болон жолгой хурдан ил. Нохоо онгос залдах, онгос алдсан нохоо, алдсан нохоон онгос. Сё янза! Нүдэрм хин зур би наньян тагссар гару байчихжээ. Хараад байхад та нарын шийдвэр өөрчлөгдөг үе юм шиг байна. Тийм үү? Ава, бидний өршөөгөрөө. Дахин өршөөгөө чөө гэсэн үг хэлэх хэрэггүй. Та нар энэ үгийг маш олон удаа хэлсэн шүү дээ. Дали бол их хол байдаг газар. Тийм хол газар руу явах ямар хэрэг байгаа юм бэ? Наньян лоянд амьдарч болно шүү дээ. Бээжин хоттой ойрхон байдаг болохоор уулзахад амар шүү дээ. Та нар ингэж бодож үзсэнгүй юу? Гэвч би ахыг уулсан. Сиазиний гэр нь Далид байдаг. Маш сайхан үзэглэнтэй газар гэж сонсов. Миний сэтгэлд тэр газар руу явахыг хүсэж байна. Соён захтаа болсон нэг том шинэ мэдээ. Та нар яагаад ийм олон хэрэг хийж хөгшин биднийг сандарган яахаа мэдхэ байлгадаг байна. Та нар үнэхээр даал хэрүү явна гэж шийдсэн бол би яаж ч ятхаа та нарыг ятгаж нийлэхгүй юм шиг байна шүү дээ. За. Даали та нарын зорилго болжээ. Тийм ээ аваа. Даали бол энэ хэдэн өдрийн бид бүгдийн хамтын зорилго болсон. Бид өглөөнөөс орой болтол зугатаж, нэхэн хөөх цэргийн сэлэмний сүүдэр дор амьдарсаар ирсэн. Бидний аюулгүй тайван байх газар бол холын хот даалын газар. Даалыг ярих бүрт бид бүгд ертөнцийн гадлах тоорын хүрээлэнг харах мэт болдог. Тэр бол уул ус, ургамал ногоо тэгширсэн, дайнд ачингүй, дарамт чахалтгүй нэгэн мөрөөдлийн ертөнц байгаа юм. Бид нар ямар ч батлагаагүй, цэрэг мордоос цугцсан амьдралаас салж, тэр ертөнц рүү явахыг үнэхээр их хүсэж байна. Зөвхөн тэнд л бид нар амар тайван байдал, ад ширглийг амсах болно. Дали бол бидний урт удаан хугацааны мөрөөдөл юм. Сонсоход үнэхээр сайхан байна. Би хэдийгээр та нарын энэ зүгтэн зайл хол явахыг чинь дэмжихгүй байгаа ч гэсэн та нарын сонголтыг хүндэтгэхгүй байж чадахгүй нэ. Тэгвэл би та нартай баяртай гэж хэлье дээ. Фунаё. Миний өмнөөс хаан аваас уучлах уугаарай. Намайг ордноос гарч авсан анхны аг болсон дэмэн үнэхээр уучлаарай. Төрнийг өршин ойлгороо гэж дамжуулаарай. Би хаан ч үсэн хамаагүй. Хаан авыг хүндэтгэн хайрлах сэтгэл минь үүрд өөрчлөгдөхгүй байх болно. Би ингээд явчихаар дараа дахин та нартай хэзээ уулзахыг мэдэхгүй байна. Маргааш шүд дунд миний байгаа ногоон аршин суус гэдэг газар хамтдаа хоол идэцгээе. Би та нарыг ингэж үдэн гаргаж өгч болно биз дээ. Та тавлал ирээрээ. Өнөөх найзгаа авцраад хэрэггүй шүү. Ойлгов үз? Бас хоол идэх хэрэгтэй юм гэж юу?
За яху, хүн бүхэн хоол идэх хэрэгтэй учраас бид нэр явна. Бид нэр аав таныг үдэн гаргаж өхөн зүйтэй. Ванжу гэг, хоёр дугаар бүлэг. Та хэдийг өнөөдрөөс хойш төрсөн нутгаасаа хол явна гэж бодохоор миний сэтгэл тайван байж чадахгүй. Би өөрийнхөө өмнөөс биш, хаантны өмнөөс шаналж байна. Хаантны хувьд гэвэл тэр та нарыг тэнгэр тулсан гай тавьчихад байхад уучлсан нь амаргүй хэрэг шүү. Хаантны ууч үнээр гаргасан та нар талархах ёстой байтал яагаад тэгдэггүй лээ? Та нар түүний ачийг санах ёстой. Ава, бид үнэндээ талархаж байгаа. Гэвч талархах бол нэг хэрэг, сэтгэл шархлах бол өөр хэрэг. Бид нар хаантныг хүндэтгэн хайрлаж, тэрэнд уурлан хорсож, айж имээж явдаг гэдгээ хүлээн зөвшөөрч байна. Гэтэл ийм сэтгэл маш төвөгтэй болохоор хэлж мэдэхгүй байна. Хаан аа бол энгийн нэг эцэг хүн биш ээ. Тэр өвхөж амьдрахыг мэддэг, их хэргийг атгадаг. Тиймээс энэ эрх нь үнэхээр айц төрүүлдэг. Аа, вэж хүү охины хооронд үс хэрүүл маргаан бүгд харилцан адилгүй байдаг ч байтгал зүйл. Альва гэр бүл уурсныхаа зоргоор хүүхдээ алдахгүй ганцхан тэр л тэгж чадна. Сайн ярьж байна шүү Зивэ. Өөр дараа хүүхдээ алдаг эцэг ганцхан бий гэж юу? Гэвч чиний толгой мөрөн дээрээ байж байхад чи ингэж хэлж чадж байна гэж үү дээ? Хант! Хан ава! Хан ава! Хан ава! Зэвэ, чи намайг юу гэж дуудсан байна? Хант! Чиний санаагаар бол чи намайг аавыгаа гэж хүлээн зөвшөөрхөө болчихсон юм уу? Миний нах зөвөө, эмээ. Тэд гарч ирсэн тэр өдрөөс хойш та намайг хүлээн зөвшөөрхөө байсан шүү дээ. Та надад нэгэнт өөрийн амаар хүлээн зөвшөөрөхгүй гэж хэлээгүй гэж юу? Та намайг охно гэж итгээгүй, хүлээн зөвшөөрөхгүй. Та энийг олон жилийн турш сайтар битгсэн хуурамч жүжиг гэж бодож байсан. Миний ээжийн насан туршдаа хүлээсэ хүлээл тэрхэн зур олон жилийн турш сайтар битгсэн хуурамч жүжиг болох урьсан шүү дээ. Тэгэхэд би ээжийнхээ өмнө сэтгэл зүрхээ их шархлуулсан. Тэгээд ч тэр өдөр эрс шийдэмгээр та надад дахиад намайг хаан аваа гэж битгий дуудаарай. Би чиний хаан аа биш ээ гэж хэлсэн шүү дээ. Энэ өдрүүдэд таны энэ үг үргэлжилж миний толгойд эргэлдэж байсан. Иймээс та одоо намайг хүлээн зөвшөөрч байгаа ч би таныг хүлээхгүй. Айх тэр хэллээ. Гэвч чи тэр өдөр хичнээн олон нөхцөл байдал хамт үүсснийг сайн бодоогүй байна. Чиний ээж чамтай хэтэрхий адилхан юм аа. Хэрвээ чи ормөргүй худлаа ярь сэтгэл зүрхэн минь өвдөхөөг бол би яалаа гэж гурван хөгшин туурдагдах үлээ. Хамта. Та хууртагдах гэж хэлв. Ингэж хэлж байгаа чи үнэхээр худлаа. Зүвэгийн авга эмээ өвөө хоёр чинь тэгээд зөрөд худлаа хэлсэн болж байна уу? Тэр гурван хүн бүгдээр хуурамч жүжиг тавьсан гэж юу? Би сайтар шалгаж үзээгүй. Гэвч сэтгэлдээ нэгэнт бүгдийг ойлгосон. Хэрвээ би шалгасан бол юу хэрэг гутаасан хэрэг болох байсан. Юу их бол тийм хүн биш учраас мөхс намайг хуурч чадахгүй. Тэр өдөр би уурсандаа баахан танигэлж орхиж. Чиний хэлдэг зүв оо. Би чиний ээж тохирохгүй хүн. Учир нь би тэрнийг хэлдүүлсэн. Бүгдээрээ босцоод сөгдөх хэрэггүй. Энэ Наньян газар би энгийн хувцастай иргэний амьдралыг судлахаар ирсэн. Иймээс та нар намайг ноёнтон гэж дуудах хэрэгтэй. Бүгдээрээ сууцгаагаад гэрийн хоол идэцгээлээ. Болон чи миний хажууд суу. Хүүхдүүд эсрэг талд сууг. Ава. Би таныг өөрийн биеэр Наньянд ирэх юма гэж сонссонгүй. Ямар ч аргагүй дээ тэр шүү дээ. Би өмнө нь маш олон хүнээр та нарыг хайлгуулж, та нарыг шархтуулж болохгүй. Үсний төдийдэж хөндөлгөө буцаан авчираа гэж тушаасан.
гэвч үр дүнд нь та нар бүгд дээр нь шарахтаж, нэг нь тэрэг нь айс унж, нөгөө нь хат наас унж, сохорч, шарахтсан гэдгийг сонсоод элэг зүрхмэн эмтэрч, хайм суугаад бай чадсангүй. Сүүлд нь хүл үнийг явуулдаа та нар бүгд дээр нь шарахтаад буцаж ирэхгүй гэсэн биз дээ. Тэгээд надад өөрөө ирэхээсүр ямар арга байсан бэ? Тэгээд өөр юм бие та нарыг дагуулж явахаар ирлээ шүү дээ. Ава, санагтан зовоод чилээсэндээ би үнэхээр үхвэл ялтай. Би танаас уучлалт гуйж байна. Уучлаарай гэж хэлэх хэрэггүй. Энэ цаг мөчид би бол хаан эзэн биш. Би бол зөвхөн хүү охинаа алдсан эцэг хүн төдийгүй. Нэгэн омог бардам биш, уур уцааргүй эцэг байна. Хүүхдүүд минь, харин хэсүүчлсэн өдрүүд чинь бас л дуусах болоогүй байна уу? Өвөл маш хүүтэй. Бидэнтэй цас ордог. Урт удаан өвлийг та нар яаж өнгөрүүлэх гэсэн юм? Шуфанжай өргөнд галын зуу хөвөнтэй дээл, бас зузаанаас зузаан хөвөнтэй хүнжил аль хэдийн бэлдүүлчихсэн байгаа. Миньвэ цаасиас шиад үнзнаар өдөр болгон та нарын буцаж ирэхийг хүлээдэг. Өнөөхтөө бас өдөр бүр л цонхны тавцан дээр суугаад гэг амгалан морил, гэг мэн амгалан морил гэж хашгирч байдаг юм шүү дээ. Хан аав, та бидэнд ийм сайн хандах хэрэггүй. Та биднийг хараач цагинж болно. Над руу сахлаа ширвэн ууртагаар харж болно. Харин бидэнд ийм сайн бичиг байлтай. Би дахин дурсамжит хотод очихгүй гэж нэгэнд шийдчихсэн байсан юм. Та надад ийм сайн хандаад байвал би явж чадахгүй нь шүү дээ. Тиймээс та бидэнд сайн хандах хэрэггүй. Дурсамжит хот гинэ? Тийм ээ. Бид нар хааны ордыг дурсамжит хот гэдэг юм аа. Тэр хааны ордон нэгэнд бидний дурсамж болон үлдс. Та нар тэгээд надтай хамт хоол идэхийг хүсэхгүй байгаа юм уу? Суцга. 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 Сайянц. Би дурсамжит хотоос чиний хамгийн их хэлэг дуртай гүйлсний өрөмгийг авчирлаа. Чи бараг маш удаан хугацаанд идээгүй байх та. Зүгээр. Чиний хамгийн идэх дуртай хушгины жигнэгийг бас авчирсан шүү. Бас ногоон дүүпүүний бялуу, нарсны үрээр хийсэн бялуу, улаан чавганы хавжуурахтай бим байгаа. Би та нарыг юунд хамгаас дуртай гэдгийг чи мэдээ. Тэгээд би эдгэрийг авчирхаар шийдсэн юм. Гал тогооных нор хийлгүүлж авчирсан. Харамсалтай замдаа нилээн саадчихлаа. Дай хурдан эдэцгээ. Шинээрээ байна үгүй юу? Хоёр залэг мэндээ. Би үргэлж та хоёрыг миний хоёр гар гэж хэлдэг үү дээ? Та хоёр бодолдоо. Би яаж өөрийнхөө хоёр гарнаас салж чадах билээ? Та хоёр уурлаж, горилог тасарж гомдсон бол одоо тэрнийг мартах хэрэгтэй. Би бас уурлаж, горилог тасарж гомдож, та нар миний хатныг алга болгосон ч тэрнийг мартаад өнгөрөөчихсөнд байгаа байж дээ. Та хоёр бол миний сэтгэл зүрхний хайртай охид учраас би та нарыг хэрэн хэсүүчилж амьдруулж чадахгүй. Тэгвэл та хоёр миний хамгаас хайртай хүү сайд хоёрыг дагуулад явчихсан. Хан аава, уучлаарай. Би маш олон буруу зүйл хийсэн. Ярих хэрэггүй дээ. Зэвэ, чиний нүд чинь яаж вэ? Үнэхээр сайн болсон уу? Би одоч дагуулад ирсэн. Жаахан байж байгаа чамайг үзүүлээ байж. Хан аава, ямар эрхэм нандин үг сонсох нь энэ вэ?
Гуанжугиг, хоёрдугаар бүлэг. Хан аав. Ямар эрхэм нандин үг сонсох нь нэв? За, нөлөмсөн арчаад хурдан хоол ойд эцгээе. Хоол ойдчихэд өнөөх жуу овогтынд очиж юм хумаа бэлдээ. Би та нартай үхэж амьдрахаа хамтдагсан найз нар чин та нарыг амт тэмцэн хамгаалдаг тухай сонссон. Бүгд зэвсгэн эрдэнтэй гэсэн билүү. Би дурсамжит хотод очиод тэднийг шагнана. Хан ава, таныг бидэнд ийм сайн хандаж байгаад чин миний сэтгэл маш их хөдлөж байна. Альва, гомдол цөхрөл болгон одоо байхаа болсон. Гэвч бид нэр тантай хамт буцаж чадахгүй. Би дахиад үгүй гэж хэлэх ёсгүйгээ мэдчихэв л да. Гэхдээ би ахыгаа олсон. Би одоо ахтай уусан болохоор тэрнтэй хамт байхыг хүсэж байна. Бид нэр өмнө зүгийн даалийн газар руу явна гэж шийдсэн. Ахаа. Юун ах гэж. Тэр тухайд би танд дараа тайлбарлаж өгье лөө. Та нар тэгээд буцаж явахгүй хэрэггүй. Тэр дурсамжит хот бол Саянз бит хоёрын хувьд тийс ондоо ертөнд. Тэнд үнэхээр бит хоёрт багтаж шингэх зай байхгүй. Намайг байхад яагаад багтаж шингэх зай байхгүй гэж? Таныг байхаа болохоор миний наг зөвөө хэмээ гэвч нь байсаар л байх болно. Бас их дагийн сэжиглэж сэтгэл хангалуун бус юу хална. Мөн хатны хэдр үг хийжүн ааштай тулгарах болно. Хамгийн сүлд нь бүх хүмүүс биднийг зэмдэж эхлэхэд та тэдний талд ордог. Хараад байхад та нарын уур амьсгал арилаагүй байгаа маа да. Та хоёр юу хэлмээр байна? Хан аав, та баг байхаас мэл миний сэтгэлд тэнгэр багандаж газар тулсан их хүмүн, догшин салхи шиг хаан эзэн, түмэн гэрэл түгэн цацруулсан бүхнээс илүү хүн байдаг байсан боловч надаас маш хол хөндий байдаг байсан. Энэ цаг мөчид би таныг нэгэн энерэнгүй уужив сэтгэлтэй ав болохыг чинь мэдрээд үнэхээр тантай хамт явж хүүгийн ачлалыг үзүүлэхийг хүсэж байна. Гэвч дахин хааны ордонд буцаж очно гэдэг бид дөрвийн хувьд тун хэцүү зүйлээ. Бид нэр гай зовлонгоос амьд мултарсан болохоор дахин зовлонгийн далаар унах вэ гэхээс айж байна. Ава, та уучлаарай. Хантан, энэ удаагийн болсон явдлаас болоод би хоёр удаа шарахтаж зүүн гараа бараг алдах шахсан. Тиймээс би гараа алдахын зовлон мэднэ. Үнэндээ дахин таны сэтгэлийг зовоож чадахгүй ч гэлээ. Зивээ Саянц хоёр хааны ордонд хангалттай зовлон зүдгүр амссан. Тэд хоёр хүний орчлонгийн учир явдлыг ойлгохгүй дахин буруу хэрэг хийх магадлалтай. Хэрвээ та үнэхээр тэр хоёрт хайртай болоо тэднийг тавиад явуулсан дээр Юнци бид хоёр бас тэдэнтэй хамт хэрийн кэсүүчлээ. Бяцхан зав үүнээс хойш үгүй болж мөрөн голд үлдсэн амьдралаа даатгая. Та бидэнд энерги тгшгэ хүртээгээч. Тэр тэгэд өрийн биеэр та нарыг буцааж авчирхаар Наньянд ирсэн хэрэггүй. Өөрөө өдөр сарыг товчлон Наньянд ирсэн байх нь. Та нарын нүд чи яагаад дулаачхав? Үйлээ юу? Зай л хурд эцгээ. Энэ бол ордны халтгооныхны хийсэн жигмэг. Ингийн үед бол алдахгүй шүү. Та нарт жигмэг авчраа юу? Авхаа, энэ та нарын хамгийн дуртай жигмэг байна. Тийм ээ. Хан аав хэлэхдээ Шүнжэнгөө гал тогооных нар хилэгсэн гэж хэлсэн. Миний бодлоор бид хэтэрхий харгас хувь хичээж байх шиг байна. Тэр бараг л бидэнд найр тавьж сайн хандсан шүү дээ. Бас өмнө нь хэлж байгаагүй маш олон үгийг өнөөдөр хэллээ. Хэлэхдээ доогуур харж дорой дугарч байсан. Гэвч бид нэр буцаж явахгүй гэж хэлснээр тэрнээс ч хэрцгий болж байгаа басуу. Бидэнд дахин хоёр дахь удаагийн боломж гарахгүй. Арай гэж хааны ордноос салж Наньянд ирсэн шүү дээ. Хэрвээ бид замынхаа хагасаас ухарвал хожим нь яах вэ? Хэрвээ бид дахин Шямпи хатантай таарвал тэр удаад бид нар хамаарахгүй өнгөрнө гэж үү?
Энэ удаа хаантны өршөөлийг хүртээд үхлээс мултарсан. Харин дараа дараагийн удаа яах бол? Тийм шүү, тийм. Өөрийн биеэр Наньянд биднийг буцааж авчихаар ирлээ гэж хэлсэн. Тэр хэлэхдээ би бол хаан биш, омог бардам бус өөр уцааргүй эцэг гэж хэлсэн. Ингэж хэлснийн сонсоод миний сэтгэл ойрхгүй чадаагүй. Хүн тамилж биднийг алуулаагүй нь тэрний алдаа. Миний ээжийн хэрэг тэр бас л ойлгосон. Толгой авна гэдэг нь биднийг л сөрдүүлэх гэж тэгсэн хэрэг. Саянц, чи намайг шийдэж ятхаас өмнө хурдан хаан аавын талаар муу зүйлийг хэлээд өгөөч. Миний бодлоор та нар бүгдээрээ санаагаа өөрчилж нийслэл рүү явцгаасан дээр байх. Юу хүн Жинсуу бид гурав дахин шинээр уушин газар нээн. Та нар буцаж очиод гэг аг сайдын байр суурин дээр очоо. Ингэвэл бүгдээрээ дуртай үедээ уулзах болно шүү дээ. Галтранжийн газрын хөвгшөд хөвгтөдтэй уулзаж болох болно. Тэгвэл сайхан биш гэж үү? Та нар даалыг мартаад бүгдээрээ ордондоо буцаж тус тусын байсан байранд очисан дээр байх. Тэгвэл бид нэр хоёр ондоо газар амьдрах шаардлагагүй боллоо гэсэн. Жинсуу чигдэр ариун сэглээ салах болох нь гэд ус нүдлээд байсан. Тийм шүү. Аха. Та хантныг таны ээжийг өгөөсгөж хэлсэн хамгаас их уурлаж байсан. Одоо тэр хэдийнэ ойлгосон болохоор уурч нь арилсан мэт дээ. Сайн мууч таны аав шүү дээ. Хэрвээ та үнэхээр дайл руу явчих юм бол би тантай хэзээ уулзах юм? Явахыг хүсэхгүй байгаа бол буцаад хааны ордон руугаа буцалт. Чи чуурч хаяв. Мэдээж уурм нь хүрч байна. Үнэхээр их гордлог тасарч байна. Яа хэдийн даалид очиод хэрхэн амьдрах тухайга төлөвлөсгсөн байсан юм. Одоо хараад байхад бид ерөөсөө ч даалид очиж чадахгүй юм шиг байна шүү дээ. Тийм биз дээ. Бид нэр хааны ордон руу яг буцаж явна гэж яриаг байна. Бас хаан авд юу ч амжаагүй. Чи дахин тэр дурсамж хотод очиж болохгүй гэж мэдж гэнэ. Хэрвээ чи миний дүү мөн л юм бол надтай хамт явах ёстой. Саянц, чи дахин тэр дурсамжид тод очихгүй гэж мэдж байна уу? Хэрвээ чи миний дүү мөн юм бол надтай хамт явах ёстой. Саянц. Саянц, ингэж яах гэсэн юм бэ? Бид бүгдээрээ дал явхаа болно гэж яриаггүй байна. Тэр бол бидний мөрөөдлийн диваач юм. Бид нар тэрнийг амархан орхин явж чадахгүй. Хоёулаа галч жаахан алхалая. Тэгээд хоёулаа жаахан ярилцъя. Тэхүү. Гадаг шагалцъя. Гарья. Бидний дагуулж энэ хүртэл явсан болохоор Сивзэний уурлах нь аргагүй юм уу? Миний бодлоор хэдүүлээ. Дахиад сайтар ярилцсан дээрээ. Чи надтай юу тухай ярих гэсэн юм? Чамтай Саянзын эцгийг алсан өшөөтний тухай ярих гэсэн. Сая өрөөнд чи амныхаа зоргоор юм яриаг байха. Хэрвээ би чамайг татаж гаргаагүй бол чи бараг бүгдийнх нь өмнө сэтгэлдээ нууцлаж явдаг зүйлээ залруулах шахалаа. Чи Саянзын баяр баясгалан үгүй хийж чадахгүй гэж хэлсэн биз дээ. Хэрвээ чи болгоомжгүйгээс тэрнийг хэлчих юм бол Саянзыг ийм аз жаргал баяр баясгалантай байж чадна гэж бодож байна. Чи мэдчихсэн гэж үү? Яаж мэдсэн? Би юу ч мэдэхгүй. Цагцгүй таам гэлсэн юм. Би чамтай танилцаад багахан хугацаанд хамт байсан хэдий ч надад чиний гарал үүсэл яг л биш санагдсан юм. Хэрвээ би зөв таам гэлсэн бол чиний эцгийг алсан хүн бол дурсамжид хотод амьдардаг. Бид бүгдтэй яг толботой тэр хүн байхаа. Чи яаж таасан? Миний таамгласан үнэн гэж үү? Тэр хүн чинь барихгүй хэлгүүд. Чи хэнийг гэж бодов? Чи шулуухан надад хэлж. Чи шулуун шудар хүн байж яагаад түлгэнэ дугаа юм? Чамайг ингэж байхаар чи би бүр сандарч орхилоо. Тэр хүн чинь айнтан гэж үү? Чи үнэхээр айхтарх юм аа. Чамаас юу ч нуух аргагүй юм. Чи зөв тааж. Тэр хүн чинь байгаа юм. Та нарын өнөөхөө хэвтэл уугийн эзэн чинь байгаа юм да.
Үнэхээр тэр хүн мөн гэж үү? Тийм ээ. Яг тэр мөн. Тэгвэл чиний эцэг чухамдаа хэн байсан? Миний эцэг өмнө нь Мужийн захирагч байсан юм а. Хожим нь Тэрслүү шүлгийн улмаас Тэнгэр тэтгсэн хаанд толгоогоо агуулсан Фанжи хаан гэдэг хүн байсан. Фанжи хаан? Тэрслүү шүлэг гинэ? Тийм ээ, Тэрслүү шүлэг. Миний эцгийн зохиолсон шүлэгт чин төрийг эсэргүүцсэн санаа агуулсан байсан нь манай гэрийн бүх хүмүүсийг ял дунгааж зарим нь цаазаар авахуулж зарим нь гянданд орсон юм л та. Манай гэрийн 19 хүн яллагдсан. Тийм ээ. Та нарын тэр нойршиж байгаа луу бол Сэйянж бид хоёрын аавыг алсан өшөөт хүн. Хээ бидэнтэй зориудаар ойр дотно болсон чинь дүүгээ танихыг хүсээ зогсохгүй байхан. Бас хааны ордонд орохыг хүсэж байжээ. Тийм ээ. Би хааны ордонд орохыг маш их хүсэж байна. Энэ насанд нь өшөөг авах боломж ганцхан байгаа. Дүүгийн багш болж хувиран хааны ордонд орж хаантантай нүүр тулсан тэр мөчид түүнээс өшөө авах нь гар өргөх мэт хялбар байсан. Би сансандаа хүрэхэд түн ойрхон байсан. Ямар аимшигтэй юм бэ? Тэгвэл чи яагаад алдаагүй юм? Та нарын төлөө би үнэхээр тэрнийг хийж чадаагүй. Та нартай санамсаргүй учрахад бүгдээрээ надад үнэн сэтгэлээсээ хандаж байсан. Би бол бусад хүмүүс надад үнэн сэтгэлээ дэлгэхэд тэр хүний төлөө амбиийг хайрлалгүй зүтгэхийг хүсдэг тийм л хүн шүү дээ. Энэ л миний мөрөн голоор хэрэн хэсвчилж явахдаа олон найз нөхөдтэй болсны шалтгаан байх. Тэр өдөр би та хэдийг мундан хансийн хоёрын төлөө амьнасаа хайрлахгүй байхыг хараад түнчтэн та нарыг нойрсож буй луудад тийм хүндэтгэлтэй хайрлалтай хандлагч нь хараад өөрийн биеэр та нар нэг талаар тэрнийг хуурсан ч нөгөө талаар хайрладаг юм байна гэдгийг мэдрээд гар хөдөлж зүрхлээгүй юм аа. Чи үнэхээр гар хөдлөөгүй чинь зүйтэй болж. Тэгээгүй. Үнэхээр тэнгэр норж газар цөмөрсөн бол буцааж эвлүүлж болохгүй байлаа. Сяожян. Энэ нууцыг хэрхэвч Сяоянд л мэддэж болохгүй шүү. Яагаад Сяоянд л хэлж болохгүй гэж? Чи чам бодоод үзтээ. Сяоянд юнчи хоёр нэгэнт тэнгэр газар тангараг өрсөн хосуул. Тэр бол ирээдүйд хаан эзний бэр болох хүмүүс. Хэрвээ тэр өөрийнхөө гар дүүсийг мэдчих юм бол юнчитэй эхлэл нөхөр болно гэж юу? Наадах чинь л миний сэтгэлийг зовоож байгаа ганц асуудал. Сэйянзын аз жаргалын төлөө энэ нууцыг үхэн үхтээ хадгалах гэж үү? Би өмнө нь та нарыг энд хүртэл хүргэж өгчөхөд тэрнийг өөрийн дүүгээ гэж хэллэггүй та нараас салан явъя гэж бодож байсан юм. Хожим нь би Сэйянзыг аль хэдийн ордонд ороод Ататан дайсныг аваа болгосон гэдгийг мэдсэн. Ататан дайсныг аваа болгосон гэвэл энэ үгчинд тун ноцтойгүй байна. Чиний хувьд тийм байж болох юм. Тэр нойрсож байгаа луу чиний хүндэтгэж яадаг хүн шүү дээ. Миний хувьд гэвэл манай гэр ихэн бүгд амир өгдөж ганцхан дүү бид хоёр л үлдсэн. Сэйянз санаандгүй ордонд орж гээг болсон нь намайг аав ээжийнхээ өшөөг авах замаар дагуулан ирсэн биш гэж юу? Ингэж бодож болохгүй. Энд байх тэр байна. Сяожян. Тэрслүү шүлэг бол альж төр усад байдаг зүйл. Хаан эзэн бүрийн ноёрох гэсэн санаа. Би чамаас нэг зүйлийн талаар асуумаар байна. Аав чинь шин улсын тэрслүү үзэлтэй хүн байсан юм уу? Хэрвээ тийм бол тэр заавал өгөх ёстой байсан юм. Ванжу гэг 2 дугаар бүлэг. Аав чин улсын тэрслүү үзэлтэй хүн байсан уу? Хэрвээ тийм бол тэр заавал үхэх ёстой байсан юм уу? Тэр үхэх ёсгүй ч гэсэн хаан төр тэрсэлсэн хүн. Магадгүй хэзээ нэгэн өдөр бидний энэ үе өөрчлөгдөж хүн төрлөختөн үг хэлэх эрх чөлөөтэй болж чөлөөтэй бодож сэтгэн эрх чөлөөтэй шүтэн биширэх үе ирэх байзаа. Гэвч одоо энэ цаг биш шүүд.
Миний хэлэх гэсэн санаа гэвэл тэр сэтгүүлчүүдийг зохиогч нь улсын төлөө биеийг золиосж үхэхийг хүссэн хөн гэсэн үг. Хараад байх нэ, та бүгд тэрний төлөө байхаар ил шийдсэн байх шив. Бидний зүрхэнд төв шударга сэтгэл байгаа. Ийм сэтгэл бидэнд байсан учраас бид ханьсаны төлөө бүхнийг өмөртөж тэрнийг ордлоос гаргасан хэрэг. Бас ийм сэтгэл байгаа учраас бид хаантны сайн сайхныг үгүй хийж чадахгүй. Хаантан бол сод мэргэн хүн. Үнэндээ хаантан Сёянзыг үнэн сэтгэлээсээ хайрладаг. Тэр Сёянзыг гэг биш гэдэг нь мэдсээр байж жинхэнэ гэгээс илүүд үздэг. Хэрвээ хаантан Сёянзыг өнчрүүлсэн байлаа гэж бодоход харанхуйн дундаас түүнийг татан ордон руу оруулж өөрөө тэрний аав нь болсон. Энэ чинь маш гайхалтай ачиг хариуцсан хэрэг биш гэж үтээ. Чиний санаагаар бол Сёянзыг энэ хэвээр нь Хуанчугийг болгож эсхийн насан Ататанг аавынд болго гэж байгаа юм уу? Юу нь болохгүй гэж. Тэр үннийг мэдэхгүй л бол аз жаргалтай Хуанчугийг байж чадна шүү дээ. Хаантан үннийг мэдэхгүй байвал тэр Сёянзыг хуучин янзаараа хайрлах болно. Хормос тэнгэр өөр нэг аргаар энэ цусан далайн гүн өшөө хорслыг тайлах үз. Чи өөрөө өшөө авах бол амьдрал юм гол зэрлэг биш гэж хэлсэн биз? Чи бас Сёянзыг сэтгэлдээ дүүрэн өшөө хорцол өрөөсөн хүн болгон хувирахыг хүсэхгүй байгаа биз? Тийм ээ. Иймээс л би шийдэж чадахгүй байна. Тэгвэл цусан далайн өшөө хорслыг тайлах ямар арга байгаа юм? Чиний энэ цусан далайн өшөө хорслыг авах тийм ч амаргүй байх болов уу та? Хэрвээ амжилт хийсэл бас өчнөн олон хүний амийг алдаж болж шгүй. Сёянзын амьнас ч үл хамаатай. Хэрвээ сансанда хүрх аваас чи нэгэн сан эзэн хааныг хөнөөж бүхэл бүтэн гүрэн улсын гэмтхэн болон хувирах болно. Чиний бодлоор гэр бүл улс хоёрын аль нь илүү чухал вэ? Архан, дээчний цэцэн ухаан оюун мэдлэгийг бүлээн зөвшөөрөхгүй байхын арга алга. Чиний нэгтлэн үзэх чадвар хүнийг ятгах хүч намайг гайхшруулна. Эзэн хаанд чам шиг ийм сайд байна гэдэг тэрний их буян буйзаа. Харамсалтай нь тэр эрхэмлэн нандгийн чадахгүй юм да. Би та нартай хамт байж чадахгүй нэ. Хэрвээ би та нартай удаан хамт байвал өөрийнхөө хэн гэдгийг мартах нь байна. Хэн нэгэн хүн надад хүмүүний хамгийн эрхэм инэрэл бол хүнийг уучлж өршөөж чаддаг байхаа гэж хэлсэнийг санаж байна. Энэ үгийг хэлэх нь амархан ч хийхэд тун хэцүү. Надад хүнийг уучлж чадах зориг байхгүй гэхээс эмээж байна. Сёянзын төлөө уучлах гэд үзье. 44 дугаар анги төгсөв. Я